Сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Өнөөдөр дефакто мэтгэлцээнээр гадаад өрийн тухай ярих гэж байна. За төр засгийн удирдлагууд олон твээр явж 1.5 тэрбум доллар бонд борлуулсан. Дотоодын нийт бүтээгдэхүүний 17%-тэй тэнцэх мөнгийг босгож байсан цаг дөнгөж саяхан. Гэтэл түүнээс хойш энэ өрийгөө өрөөр төлсөөр яваад ирлээ. 2021 онд 10.8% хүүтэй мазалай бондын 500 сая доллар төлнө. 22 онд 5.1% хүүтэй Чингис бондын 1 тэрбум төгрөгийг төлнө. 2023 онд 5.6 тэрбум хүүтэй грэгэ бондын 800 сая долларыг төлнө. 2024 онд 8.7% хүүтэй хуралдай бондын 600 сая Америк долларыг төлөх гэж байна. Та мэдсэн үү мэдээгүй бүү та хүн болгон их томоохон өрөнд орцсон байгаа. Энэ тухай нарийн та бүхэн өнөөдөр сонсон хичнээн хэмжээний өртөө байгаагаа. За энд мэтгэлцэхээр 29 дугаар тойрог Хан Уул дүүрэгт зөв хүн Электорат эвслээс дэвшиж байгаа Д.Очирхуяг. 28 дугаар тойрог Сонгинохайрхан дүүрэгт та бидний эвслээс Э.Батшугар. 25 дугаар тойрог Чингэлтэй дүүрэгт бид нэр дэвшиж байгаа Д.Очирхуяг гэсэн ийм 3 хүндтэй эрхэм оролцож байна. За манай журам ёсороо эхлээд бид нар ер нь яг энэ манай энэ өртөө холбоотой өөрийнхөө гол мэдээллийг та бүхэн хийн. За ингээд тохирсныхаа дагуу эхлээд 3 минутаар та өөрийнхөө мэдээллийг хийнэ үү. За, орой минь түргийа. Тэгэхээр өнөөдөр бид нар 30 тэрбум долларын өртөө байна. Улсаараа. Энэ үр хаанаас яаж гараад ирж вэ? Энэ өрийг төлөх боломж байна уу? Ер нь цаашаа өр өсгөөд байна уу? Эсвэл бууруулах боломжтой юу гэж. Тэгэхээр энэ дээр ямар асуудал байна гэхээр 30 жилийн хугацаанд бид ямар байдлаар ажиллаж байгаа гэдгээс эхэлмээр байна. Яг юу болчихоо гэхээр бид нар 30 жилийн хугацаанд Монгол улсын эдийн засаг 13 дахин өссөн байна. Гэтэл үүний хажуугаар Монгол улсын төсөв 70 дахин өссөн байна. Үүндээс ямар дүгнэлт хийж байна гэхээр маш том үргэлгэн засгийн газартай болчихжээ. Бид олж байгаа орлогоос хэд дахин илүү мөнгийг зарцуулдаг ийм улс болсон байна. Хэрвээ та өөр дээрээ төсөөлж үзээд олж байгаа орлогоос олон дахин илүү их мөнгийг зарцуулж байна гэж үзвэл үүнийг хаанаас санхүүжүүлэх? Энэ бол банкны зээл, эсвэл банк улсын зээлч гэдэг. Яг ийм байдлаар Монгол улс маань өөрсдийнхөө орлогоос илүү хэд их итгэцэн олон дахин давсан ийм зарлагтай болцсон байна. Үүнийг гаднаас зээл авч өрөөр санхүүжүүлдэг ийм 30 жилийн ард бид нар зогсож байна. За яагаад ийм болов? Яагаад тэр төсвийн мөрлгөн байгаа юм бэ гэд нэгэн жишээ хэлье. Өнөөдөр Монгол улсад 330 сум байна. 330 суманд дунджаар 2000 хүн амтай байна. 2000 хүн амтай энэ суманд тухайлбал 200 хүүхдэд зориулаад 600 хүүхдийн сургууль барьж байна. 100 хүүхэд төрөх эмнэлгийг нэг суман дээр барьсан байна. 5 тэрбум төгрөгөөр. За тэр эмнэлгийг халаах, цахилгааныг нь хангах, харуул хамгаалалт, за мөн одоо ялсан намын нөхдүүд ажиллах гээд жил болгон улсын төсөв дээр 500 сая төгрөг байнга улсын төсвийн нуруунд дээр ирж байна. Гэтэл үр дүн юу вэ гэхээр бүтэн жилийн хугацаанд тэр эмнэлэг дээр нэг л хүүхэд төрсөн байна. За мөн дараагийн жишээ. Өнөөдөр ковид вирус гээд ард түмэн дэлхийд даяараа бид нар эдийн засгийн хүндрэлд орцсон байхад манай ирэх барьж байгаа нам нь улсын төсвөө бид нар бол задлахгүй, өөрчлөхгүй, тодотохгүй. Бид нар хөдөө орон нутагт цементтэй зуурнаа, барилгуудаа барина гэсээр хагаад өнөөдөр тендергүүгээр барьж байгаа шүү. Шууд гэрээгээр. Ямар барилга барьж байна гэхээр 51 суманд өнөөдөр орон сууц контор барьж байна, албан контор. 55 суманд өнөөдөр солийн төв барьж байна. Тэрийг нь хэдэн удаа ашиглах юм бэ гэхээр жилдээ 3 удаа ашиглаж байна. Өнөөдөр хөшөө дурсгал их барьж байна. Яг ийм байдлаар бид нар өрөнд ороод байна. Цементтэй бид нар зуураад байх тусам улсын төсөв маш их өндөр зардалтай болдог. Үүнийгээ бид нар өрөөр санхүүжүүлж ирлээ. Ийм болохоор
Монгол улс төсвийн шинжилэл хийх шаардлагатай. Энэ үргэлгэн зардлуудаа бид нар хянахгүй юм бол өр маань цаашаа өсөөд үржээд явах нь тодорхой болчлоо. За баярлалаа. За та. За ингээд нийт телевиз үзэгчдээ Чингэлтэйчүүдтэй энэ орой мэндийг хүргье. За тэг өнөөдрийн сэдэв бол энэ хүн болгонд хамаарах сэдэв. Хин нэг үнд хөндлөнгийн хүн бол одоо бидний дунд юусаа байхгүй. Тэгэхээр статистикийн мэдэн дээр бол Монгол улсын гадаад 2019 оны жилийн эцэд 30.7 тэрбум доллар гэж байна. 30.7 тэрбум доллар. Тэгээ энэ үр одоо бид нар яаж төлөхөө гэдэг асуудал гарч байна л. Гэхдээ бид нар бол одоо визгээр ингэж харж байгаа. Монгол улсд бол эдийн засгийн хямрал бол болоогүй. Монгол улсд бол төсвийн мөнгөний хулгайн хямрал болчиход байгаа. Дарга нар төсвөөс сулгаа ядг ерөөсө болох хэрэгтэй. Бүх Монгол улсын засгийн газар Монгол банктайгаа нийлээд арилжааны банкуудын карманд орсон байгаа байхгүй. Арилжааны банкуд өнөөдөр долларын ханшиг тогтоодог. Арилжааны банкуд өнөөдөр банкны зээлийн үг тогтоодог. Тэгээ арилжааны банкнд ард хэн бэ гэхээр энэ биднэрт зээл өгсөн доллараар зээл өгсөн гадны зээлдэгчд байгаа байхгүй. Гадны мөнгө хөвлөгчд. Тэд нар доллараар биднэрт зээл өгсөн 10 жилийн өмнө 5 жилийн өмнө өгсөн. Тэгээд өнөөдөр эргээд төлөх болохоор долларын ханшаа албаар арилжааны банктай нийлээд өсгөжж байгаа. Тэгээ бид нар 10 доллар авсан бол 5 жилийн дараа 20 доллар төлөхөр болчихж байгаа байхгүй. Монгол төгрөгөөр бид нар төлнө шүү дээ. Бидрийг улмал өрнөөс өрөнд оруулаад байгаа. Тэгээ энийг хин хийж яах гэхээр яг энэ дээр анхаарал одоо энийг контролдох хэвээр засгийн газар Монгол банк нь хоёулаа арилжааны банкны карманд орцсон. Арилжааны банкны өөдөөс одоо юу ч хэлж чадахгүй шүү дээ. Ямар улс дэлхийд дээр одоо жишээ нь арилжааны банкныхаа үгэнд ороод байж гэдгийг. Зүүн бол Монгол банк өнөөдөр Монгол банк долларын ханш тэд байх хэвээр та нар тэд болгоно шүү гэдээ ингэж явах хэвээр өстэй. Арилжааны одоо худалдаа хөгжил юм уу голомт бүгдээрээ л одоо юу гэдэг бусад иргэний компаниудтай адилхан чинь хувийн компани шүү дээ. Хувийн компани яхахлаараа улсын одоо стратегийн гол басан долларын ханшийг тогтоогоод гадны одоо мөнгө хөлөгчтэй нийлээд доллар өгсөн долларын өсгөө сууж идэгий. Энийг арилгахгүй бол бид нар энэ долларын өрөөс гарч чадахгүй. Монгол улсын одоо энд байна л да. Монгол улсад хүмүүс ингэж байгаа байгалийн баялагийг хараал болсон гэдэг. Монгол улсад ерөөсөө байгалийн баялагын бас хулгайнд өөрчлөж байгаа. Монгол улсын хэлээр одоо жилд ойролцоогоор 7-8 тэрбум долларын түүхий гадагшаа гарч байна. Энэ бид нар өөрөө хаанаас хайх уу гэж хаанаас төлөх үү гэж хайгаад байх юм байхгүй. Мэдээж өөрөө авсан тэрүүгээр зам тавьсан байшин барьсан хэрэгтэй юм орсон л баг. Гэхдээ дарга нарын тэр төсвийг өөрөө аваад зарсныг төсвийн мөнгөний хөндлөнгийн хяналтыг хэн тавьж байгаа юм? Дарга нар өөрөө л тавьж байна шүү. Тэгэхээр ууж идсэнээ бол хэзээч бидэрт илээр хэлэхгүй байхгүй юу? Энэ төсвийн мөнгөний хөндлөнгийн хяналтыг татвар төлөгчдийн төлөөлөл болсон үйлдвэрчний эвлэл буюу аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл болсон худалдаа аж үйлдвэрийн танхим тавьж ээж энэ төсвийн мөнгөний өргүү зардал ууж иддэг явдлыг арилгана. Дээрээс нь Монгол банк өөрөө банк шиг байж ээж улсынхаа эрх ашигын төлөө дуурдаг засгийн газрын тэрийг дэмждэг байж ээж бидний өрийн дарамтаас гарах юм аа. Тэгэхгүй ингэж яваалаа бол бид нар өөрөөс өрөнд ороод яваад өрнөөс гарах болцсон баг. За баярлалаа. За та Бачугар. За сайн байцгаана уу, та бүгдний орой минь хүргэе. Өнөөдөр биднээс ярьж байгаа сэдэв бол гадаад үр. За хамгийн эхлээд биднээс гадаад үр юунаас үүссэн бэ гэдээ хармаар байна л да. Үүнд бол эхний ээлжинд бол 7.7 тэрбум долларын засгийн газар үр байгаа. Одоо янз янзын бондууд байна. За 2 тэрбум бол төв банкны үр байгаа. За тэгээд яривал бусад уул уурхай секторт бол бараг юу байгаа 10 тэрбум долларын үр байгаа. Тэгээ бусдууд үлдсэн 8 тэрбум бол янз янз өөр салбарлуу авцсан байгаа юм л да. Гэтэ гадаад үр тавьдаг нь зөв үү буруу юу гэдэг нь бол асуудал биш ээ. Харин зарцуулалт нь асуулт байгаа. Яг үндсэндээ бол логик нь бол гадаад үрийг яг тавьдаг гэхээр Монгол улсын тусгаар тогтолцоог ашиглаад эдийн засгийг ашиглаад гадаадын банк санхүүгийн байгууллагаас болон хөрөнгө оруулагч нараас өнөөдөр доллар авчирч байгаа Монгол улсад. Тэр доллар нь зарцуулалтанд нь ахиж бүр 10 доллар 100 доллар зарцуулахаар тийм хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байхгүй юу? Жишээлбэл одоо төмрийн хөдрөө аваад, кокс нүүрс аваад, жоншоо аваад ган хайлуулах. Аль эсвэл одоо Эрдэнэт уядлахын зэсийн концентратыг аваад зэс утас оромог хийгээ тэ эднээс экспорт нь гарах. Энэ нь бол үндсэн одоо үр тавьж байгаа зарчим л да. Яагаад гэвэл энэ үрээ биднээс мөнгө авчирч байхдаа арилжааны богино хугацааны өндөр хүүтэй зээл авч байгаа. Харин зарцуулалтны юу лөө яваад байна гэдэг нь асуудал байгаа тийм. Түрүү минь хэлсэн шиг зарцуулалт нь урт хугацааны эдийн засгийн өгөөж нь шууд бус авахаар тийм юм лөө явж байна. Зарим бүр зарцуулалт нь харагдахгүй байна яг юу л орсноо. Зарим нь яг зам барьж гин аль эсвэл тооцоглоо орсон байна. Тэгвэл тэр том аж үйлдвэрийн паркууд экспорт авчирсан гаднаас доллар авчирсан тийм зарцуул байхгүй байна л да. Энэ дээр том асуулт байна.
Хоёрдугаар миний ярих гэдэг зүйл бол юун дээр оюутлогын зээл дээр ярмаар, үр дээр ярмаар байна. Монгол улс одоо яг оюутлах гэсэн компани байгаа. Монгол улс бүртгэлтэй. Энэ бол ойролцоогоор одоо 5 тэрбум долларын зээлтэй компани байгаа. Толгой компаниас гадаадаас авцсан Монгол авчирсан. Энэ нь бол өндөр хүүтэй зээл байгаа бас. Арилжааны хүүтэй. 6.5 тэр харавт орж ийн тий. Уул уурхай салбарыг. За харавт орж байгаа. 6.5 лайбер дээр нэмэх нь 6.5% гэж байна. А эннийх нь 34% нь Монгол улсын засгийн газрын өөр байхгүй юу? Одоо 1.5 тэрбум, 1.6 тэрбум. Тэгэхээр чинь бас энэ чинь бол байж болохгүй асуудал нэг л дээ. Яахаараа Монгол улс байгальд ашиглуулаа, газар шороогоо ашиглал дээрс нь гүний усаа ашиглуулсан мөртлөө зээл үрэнд ордог юм бэ. Энэ үрийг чинь тэгэл бас Монгол улсын иргэд төлөхөөр тийм зарчимтай болж байна штэ. За төв банкны үрийг түрүү би дурдсан. Би өөрөө Монгол банк дэд ерөнхийлөгч байсан хувьд бол мэднэ. Энэ бол Хятадын Ардын банктай байгуулсан swap гэрээ байгаамаа. Энийг бас хүмүүс нэг дурдахгүй байна. 15 тэрбум одоо RMB-ийн юаны swap байгаа. Ойролцоогоор 1.2 тэрбум долларын swap. Энэ нь одоо яг зарцуулалт бас ил тод биш байна. Бас энийгээ ил тавиад уул нь энэ 7 сарда сунгах хэвээр. Сунгахгүй бодо манах баг ахаал одоо ямар нэгэн байдлаар төлөх байдалд орно. Эдүүсээ бас бүгдээр ил тод яриад дүгнэлтээ хийгээд хийсэн дээр юм аа. За баярлалаа. За маш чухал асуудлуудыг тойроод ярьчлаа бид нар. Яг мэргэжлийн хүмүүс орж байгаа учраас нэлээд тодорхой хэвлэл мэдээллийн хэрэгсээ маш их олон гардаг юмнуудыг базаад их тогтвортой хэллээ. Тэгэхээр энэ чинээс ахаад дараагийн ийм асуудал гарч байгаа юм. Одоо энийг хоёр танаас эхлэх юм байна. Тэгэхээр энэ дээр юу вэ гэхээр нөгөө эдийн засгт гадаадаас зээл авсан. Тэгээ зээлийг зээлээр төлөөд байгаа. Тэгээ энэ хоёрын хоорондын зөрөөнд энд юу үлдээд байгаа юм бэ гэдэг нэг асуудал байгаа шүү дээ улс орнд өнөөдөр. Буюу энэ авсан зээлийн ашиглалтыг та бүхэн яаж харж байгаа вэ? Хайчих ба энэ мөнгө? Энэ талаас нь хэлж өгөөч. За та. За зээл бол бүгдээрээ бас тийм салхинд хийсчээгүй. Засгийн газар энэ нийт өрн чинь засгийн газрын Монгол банкны хувийг одоо компаниудын авсан өрөө байж байгаа шүү дээ. За их юм хийсэн одоо хувийн компаниуд бол авсан өрөөрөө юм хийгээ тэр бол өөрснөө төлнө ойлгомжтой. Хамгийн гол нь би түр үсээс төсвийн мөнгөний хөндлөнгийн хяналт байхгүй байна. Хөндлөнгийн хяналт байхгүй. Тэгэхээр энэ мөнгөөр одоо юу гэдгийг зарим ингээл хэвлэл мэдээлэл гардаг шүү дээ. Одоо 2 тэрбум төгрөгөөр барих цэцэрлэгийг 4 тэрбум төгрөгсөн байна. 1 км замыг одоо сая доллароос барьсан ч гэх юм уу те. Уг нь бол өртгөн бол гайгүй байдаг. Тэгэхээр энэ дээр үр ашиггүй одоо илүү зардлууд гаргасан юм биш үү? Энэ дээр одоо ямар аудит хэн хийвэ? Өргүү зардлыг хэн хийвэ? Хэрвээ одоо үнэхээр энэ мөнгө 100% Монголын нийт ард иргэдийн жирийн амьдрал тус болохоор юм зарцуулсан бол окей. А тэгээгүү зүгээр өөрснөө ууж ицсэн бол энийг гарах хэрэгтэй шүү дээ. Тэгэл одоо нэг хүн тэгж ууж ицсэн гэл нөгөө хэвлэл мэдээлэл гараад 461 руу явсан л гэн тэгээд дээр очсон л гэн тэгжээснээр замхраад алга болчдөг. Үний юм уу худлаа юм уу? А биднийг бол тэр мэдээнд бол халдуулахгүй шүү дээ угаасаа. Тэгэхээр энийг бол хөндлөнгийн хяналтыг энэ бүрхэг байдлыг бид нэр арилгах хэрэгтэй. Нэгдүгээрт үр дүнгийн тооцохын тулд. Хоёрдугаарт бид нар хэлсэн шүү дээ. Энэ арилжааны банк гадныхантай нийлж одоо Монголыг улам өрөнд оруулаад байна. Энийг одоо энэ Монгол банк одоо хяналтанд авах хэрэгтэй. Одоо өнөөдөр долларын ханш одоо ингээл өсөөл байвал доллараар зээл өгсөнд улам л ашигтай байна шүү дээ. Доллараар зээл өгсөнд улам л ашигтай. Биднэрт улам алдагдaltaй байна. Бид нар одоо юу гэдгийг $10 зээл авсан бол $20 төлөх болно шүү дээ. Өдрөөс өдөрт бид нар ядуураал байна. А тэгэхээр биднэрт өөр одоо энэ тэндээс бонд хайж одоо юу гэдгийг бонд босгож энэ тэндээс мөнгө авахын оронд бид нар газрын дор баялаг зөндөө байна шүү дээ. Жишээ нь одоо 5-7 тэгэхэд 30-40 тэрбум долларын бараг 100 тэрбум долларын нүүрс бейс хөвтчихэж тэр чинь 7 тэрбум тонн нүүрс гэж байгаа шүү дээ. Хичнээн доллар. Тэгэхээр одоо энэ дээр яг нөгөө авсан мөнгийг яаж ашигласан бэ гэдэг тухай ярьж байгаа. Энд дээр ялангуяа таны ээлж учраас гэхдээ тань дээр бүр тодорхой яриа. Та өөрөө хэлж байна. 2 тэрбум Монгол банкны зээл байгаа. Яг swap энэ гэдэг гоё юм хүмүүст ойлгуулахгүй гоё гадаад өгмөг хэрэглээ та нар ингээд хөөх аргалаад байна шүү дээ. Энэ бол зээл. А тэр зээлийн мөнгийг яаж ашиглаж байгааг бүрхэг байна гэж та хэлж байна. Та өөрөө тусар нь ажиллаж байсан. Яг энэ талаар яг энэ 2 тэрбум юунд ашигласан бэ гэж. Яг swap-ийн хэрэг ашиглалтын талаар яриаг үл дээ. Энэний талаар дурдах хэрэгтэй гэж ирсэн. Swap-ыг яаж ашигладаг гэж танд бас товч тодорхой тайлбарлчихъя. Ерөнхийдөө юанаа аваад тэгээд одоо Хонконг мó Лондон мó газар очоод зах зээл дээр очоод тэр юана доллар олгоод тэр доллар Монголд буцаж уруулж ирээд тэгээд одоо арилжааны банкуд руу олгодгийн одоо дуудлага худалдаа оруулах гэхлээр тийм зарчимд ашигладаг л та. Тэгэхгүй өөрөө Монгол банк ч өөрөө одоо хөрөнгө оруулалт хийдэггүй шүү дээ. Өөрөө альсууд шууд одоо долларын зээл олгодоггүй шүү дээ компаниуд аж ахуй нэгжид.
Яг тасч тийм биш л дээ. Олгож исэн юм байгаа. За юм дөрмөөрөө бол тэр бол 20-т л доо. Тий. Гэхдээ дөрмөө засгийн газарт болон ганц арилжааны банкд л зээл олох тийм дүрмтэй бас хуультай. Төсвийн одоо юу гэдэг төсвийн 10% тэмцэхүйд зээл засгийн газарт богино хугацаанд олох ёстой төрсний заалтууд байгаа. За бусад ашиглалтын дээр та юу? За бусад ашиглалтын дээр бол би дурдмаар байна л да бас. Манад яг уу ямар юуны зориулалтаа ашиглах ёстой юм гэсэн тийм заалт дүрм журам байгаа. Жишээлбэл би одоо хөгжлийн банкыг дурдмаар байна. Хөгжлийн банкны үндсэн одоо зорилго нь бол гадаадаас их хямдхан их хүйсээр оруулж ирээд тэгээ Монголд экспортыг дэмжсэн тийм төслүүдийг зээл олох хэрэгтэй байдгийг. Гэвч харамслаа энэ нь хэрэгжихгүй байна. Хэрэгжихгүй байгаад энэ хяналт байхгүй байна гэдэг түрүүнээс ярьжсэн хяналт байхгүй. Жишээл наацхийн одоо жишээ дурдхад бол хөгжлийн банк жишээлбэл одоо Эрдэнэт 49-ыг авах зээл олгоцсон байгаа. Биднес тэр хэвлэл мэдээлэлээр харсан. Гэвч мөрчлөө одоо буруу зээл ашиглалтууд байна. Аль эсвэл зээл олохдоо одоо их үүсрээ доллараар авчаад иргэн төлөлтөд бас доллараар өгдөг тийм зээл болох юм шүү дээ. Тэгвэл энэ хоёрд нь зөрүү гараад байна. Аль эсвэл их үүсвэр нь 5 жилээр зээл олохдоо одоо зам барьж чинь. Тэр нь бол өгөөж нь 15 20 жилийн дараа ирэх чинь. Энэ дундахын зайг юугаар нөхөх юм бэ гэхээр ерөөсөө улсын төсвөө нөхөн аль эсвэл дахид зээлээ нөхөх тийм болцоо л байгаа. Өөр ямар ч болцоо байхгүй байгаа. За тэгэхээр бид нар энэ 8 сард Хятадын Ардын банкны swap хэлцэлгээ те. Энэ бол 2.3 тэрбум доллар хүүтэй гэжтэй. Зээл байхгүй. Өр. Манайх өрдөө бүртгэдэггүй. Энэ бол олон улсын англиар өр юм аа. Тэгээ энэ мөнгийг бол би маш буруу зарцуулсан. Хулгайлсан гэж боддог. Нөгөө Эрдэнэтийн 49% бол маш их хэмжээний мөнгө тийш орсон. Баталгаатай. За дээрэс нь хөгжлийн банк гэж ярьж байна. Хөгжлийн банкн дээр тухайлбал маш их хэмжээний зээлийг хөгжлийн банкнаас гаргаж байгаа. Гаднаас 10% хүүтэй зээл авчаад дотоодынхаа компаниудад 8% хүүтэй зээл өгч хөгжлийн банк. 20-30 сая доллараар нь өгч байна. Засгийн газрын баталгаатай учраас засгийн газар төлнө гэдгийг мэдж байгаа учраас. Тийм шүү дээ. Тэгэл байх. Одоо натаа өрсөлдөж байгаа манай амар төвшингээ залуу байгаа хөгжлийн банкны захирлаар ажиллаж байсан. Тэр хасанхны захирлаар ажиллаж байхдаа тэр НВЦ гэдэг компанид одоо зээл өгöd тэр нь муутчихсан. Тэр муу зээлээ 20 сая долларын зээлийг 21 сая долларын зээлийг хөгжлийн банкны захирлаар ажиллахдаа өгсөн ингээд нэг АТГ-гээр нөгөө асуудал нь шалгагдаад явчихсан. Энэ нөгөө баримттай зүйл болохоор би зөвхөн шууд хэлж л. Ийм байдлаар маш олон энэ зээлүүд хөнгөлтөө нөхцөлтөөгөр энэ намчтад энэ нөгөө эрх барьж байгаа хүмүүс ойр дотны хүмүүст олгогдсон. Энэ бол хулгай шүү. Хувийнхаа компани муу зээлийг төрийн банк руу шахдаг. Тэр мөнгийг нь бид нөгөө тухайлбал саяны ярьдаг Хятадын төв банкнаас зээлүүд оруулж ирсэн мөнгө байгаа байхгүй. Хоёр дахь нь 2012-оос 16 онд бол эдийн засгийг бас амарсан шүү дээ. Тэгээ тэр хугацаанд бол маш их хэмжээний 4 удаагийн бонд авсан. Нийтдээ 2.9 тэрбум долларыг бид нар эх жилээс бид нар төлж эхлэх ёстой. Тэр мөнгө бидэрт байхгүй. Тэр мөнгөийг юунд зарцуулсан юм бэ гэдэг ихлээр зүгээр л зам санхүүжилсэн байхгүй. Маш өндөр үнэтэй хүүтэй мөнгө авчирчаад юунд санхүүжүүлэх вэ гэсэн чинь нөгөө төслүүд нь бэлэн биш. Техник эдийн засгийн судалгаатай нэг ч төсөл байхгүй. Ганц боломжтой зам байсан. Зам руу оруулна гэд уучлаарай. Наа чин зам руу оруулж ирэх юм бол эргэж бид нар төлөх боломж байхгүй. Төсвөөс наа чин гардаг юм аа. Эргээд ханшиндаа нөлөөлдөг юм аа гэсэн тоо түлээж аваагүй. Ямар ч зураггүй ийм нөгөө замуудыг бүх аймагуудыг холбоно гэж попт бол оруулж ирсэн бүх доллароо бүгднгийн Хятад руу гаргацсан. Ажиллах хүчний зардал, тоног төхөөрөмжийн зардал, үр дүнд нь бид нар ханшаа 2 дахин алдсан шүү дээ. Тийм биз дээ Батшугар. Тэгээ эннийх нь үр дүнд Монгол хүмүүсийн бизнесийн үнц нь 2 дахин өсчихсэн. Бид нар дахин 2 дахин ядуурсан байхгүй. Энэ бодлого чинь одоо яваад байна. Дандаа үр ашиггүй буруу, дандаа хулгайнд энэ мөнгнүүд чинь зарцуулагдаад байгаа болохоор бид нар одоо энэ өрийн удирдлага маш оновчтой хяналттай хийхгүй бол цаашаа энэ үргэлжлэх гээд байгаа шүү. За миний дараагийн асуулт болохоор за нэгдүгээр саяхан ярьсан асуултыг дүгнээ хэлэхэд бол за ерөнхийдөө бүхэн та бүхэн харлаа. Хулгайлж ийн хянахгүй байна гэж ярьж байна. Тийм. Эрх мэдэлтэй хүмүүс нь хулгайлаад байна гэдэг бид хэн чадахгүй байна. За дараагийн тойргийн асуулт юу вэ гэхээр уул уурхаар ормоор байна. Энэ салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 4/1, төсвийн орлогын 4/1, экспортын бараг 90%. Дэлхийн зах зээлээс хамаардаг. Тэгээ одоо ийм өртөө байхад
эдийн засгийн ийм хамааралтай байтал дэлхийн эдийн засгийн шок дараагийн энэ commodity энэ уулуурхай энэ материалын чинь үнийн өөрчлөлтөс болоод яах вэ? Шок үүсэх магадлал өндөр байна. Тийм яг ийм нөхцөлд нь өшөө дээрээс нь гаднаас хамааралтай шок үүсэх юм бол бид яах юм бэ? За энэ талаар та хэлэх юм байна гурав дахь. За баярлалаа. Таны ярьж байгаа зөвөө. Манай Монголын экспорт 90% нь уулуурхайн бүтээгдэхүүн байдгийг. Тэгвэл уулуурхайны бүтээгдэхүүний үнэ дэлхийн зах зээлийг хэлбэлзүүл манай оронд одоо шууд нөлөөлдөг юм. Манай гаднаас орж иж байгаа доллар болон эдийн засагт. Энийг яаж засах вэ? Яаж ангижуулж сайжруулах вэ гэдэг бол ерөөсөө эдийн засгаа солонгожруулах хэрэгтэй юм биднээс. Манайд ч одоо юу гэдэг зөндөө баялагууд байна шүү дээ. Дор хаяж ярихад бол хөдөө аж ахуй байна. 60 сая малтай. Яагаад Монголын махыг хамгийн органик мах болгоод хятад руу экспортлж болохгүй? Аль эсвэл одоо хятадд хамгийн хомсолтой байгаа нэг зүйл хүүхдийн сүү байна шүү дээ. Хамгийн сайн хүүхдийн сүү бол Яманаас гардыг. Тэгвэл Ямаана манайх ч ноолдорын хэдөө дэлхийн бараг 40% ноолдор хангадаг. Тэгэхээр маш олон Ямаад. Энэ Ямааны сүүг аваад хятад руу зах зээл бэлэн байна шүү дээ. Хийл хүүхдийн сүү хийгээд. Аль эсвэл ноолдорын зах зээл байна. Түрүүн би ярьсан Монголын бол дэлхийн түүхийн ноолдорын 40% хангадаг юм байлаа ганцаараа дангаараа. Энийгээ сайхан боловсруулад хамгийн гой хувцсыгээд бас гарах бололцоо нь байна шүү дээ. За миний дараагийн ярих дуртай зүйл бол боловсролын салбар гэдэг. Энүүн дээр Монгол залуучууд одоо би IT-гээр ярих дуртай юм. IT-ийн салбарынх нь бол бүгдээрээ жиг нэг гараанаас эхэлж байгаа. Юу вэ гэхээр ерөөсө програмын хэлд сурж байгаа. Энд Америк, Япон, Монгол залуучууд. Гэхдээ энэ залуучуудаа одоо дэлхийд гарах тэр аутсорс гэж ярьдаг ийм програмыг хийх бололцоог нээх ёстой. Юугаар нээх вэ гэхээр ерөөсөө өөрсдөө зөв маркетинг, улс орны маркетинг гэж ярьж байгаа, national marketing. Энийгээ зөв хийгээд танилцуулаад тэгээд төрөөсөнд барьсан бодлогуудыг бэлдээд тэр нь юу гэхээр одоо IT-ийн мундаг залуучууд цуглуулад инновац хийх бололцоог нээгээд нэг доор байлгаад тийм кластер гэж ярьдаг шүү дээ. Кластер үүсгээд ийм янз янзын бодлогын арга хэмжээнд хэрэгтэй л дээ. Явах нь. Тэгээд бас ахиж хэлэхэд бол бас янз янзын одоо санхүүгийн механизмуд байна л да. Одоо жишээлбэл нүүрсний үнээс өөрийгөө хамгаалах одоо хеджинг хийж болно. Аль эсвэл одоо юу гэдэг зэсний үнээс өөрийгөө уналтаас хамгаалбаас хеджинг хийж болно. Энэ гих мэтлээ янз янзын санхүүгийн салбартаа бас өөртөө 100% оролцуулах нь зөв юм аа. За энэ маш чухал асуулт байна. Баярлалаа. Энэ асуултыг тавьсанд. За бид энэ жил 8 сард дөрөвчөө ярьдаг 2.3 тэрбум долларын хятадын swap хэлцлийн өр. Ирэх 4 жилд 2.9 тэрбум долларын энэ 4 бондын өр. Засгийн газрын баталгаа гаргасан 2 банкны бас өргээд ингээд 6 орчим тэрбум долларын өрийг бид нар 4 жилийн хугацаанд төлөх учиртай. Бидэрт энэ мөнгө байна уу? Баггүй. За дэлхий дээр өнөөдөр 20-30 улс маш хүнд байдалтай байгаа. Ялангуяа газрын тос экспортлдог орнууд. Эхнээсээ маш олон орнууд дампуураад эхэлсэн. Дефолт гэж ярьдаг. Төлбөрөө төлөх чадваргүй болчихсон, дампуурцсан. Аргентинаас ахуулаад, Либаноноос ахуулаад араасаа явж байна. Яагаад газрын тосны орлого байхгүй болцсон. Хоёрдугаар гаднаас хөрөнгө оруулалт татаад бондоо дахин санхүүжүүлэх гэхлээр хөрөнгө оруулагчгүй болцсон. Нөгөө Америкчууд ч мөнгөгүй болцсон. Европчууд юу ковидтай зурлаж байхад та нарт мөнгө өгөх гээд ийм байдлаар дэлхийн улсууд өнөөдөр эхнээсээ хямраад эхэллээ. Дефолт зарлаад эхэллээ. Монгол улс хизээвэ гэхлээр Монгол улс эх жилээс багхгүй юу. Түүнээс Монгол улс эх жилээс бид нар дефолт зарлах маш их өндөр магадлал байгаа. Өнөөдөр бид нар мөнгө байгаа юу? Байхгүй. Төсвийн орлогынхаа 30-40%-ыг алдсан. Оны эхний 1-р улирлын байдлаар бид нар эдийн засаг маань 10% агшсан. Дахиад энэ 2-р улирлаа дахиад агшина. Эдийн засгийн онол энийг хямрал гэдэг. Бид нар бодитойгоор хямарсан. Орлого байхгүй. Дээрээс нь эх жилээс төлбөрөө төлж чадахгүй. Энэ тохиолдолд юу болдог юм гэхээр дефолт зарлана. Дефолт зарласан тохиолдолд манай бондуудын ханшууд бүгдээрээ шалан дээр навс унна. Тэрийг хэн худалдаж авдаг юм бэ гэхээр watcher фандууд гэдэг нөгөө махчин шувууны фандууд гэж ярьдэн шүү дээ. Тэд нар чинь худалдаж аавна. Худалдаж авч орж ирээд манай хамгийн үнэтэй хөрөнгүүдийг, объектуудыг бүгдийг нь барьцаалж авдаг юм аа. Энэ олон улсын практик. Ингэсэн тохиолдолд манай улсад хичнээн онгоц байгаа, хичнээн одоо валютын нөөц байгаа. Иргэн тайны дансанд ямар мөнгө байгаа юм бэ гэдэг чинь бүгдийг нь барьцаалдаг шүү. Монгол иргэн болгонд хамаатай. Тухайлбал Грект ATM-д очирлоод грекчүүд картаараа зураад мөнгө авах гэсэн чинь мөнгө нь гарч ирэхгүй. Яг энэ хүн болгонд бол тохиолдно. Ийм болохоор маш хүнд сорилтууд бол ирж байгаа энэ өрөөсөө болоод зөвхөн Монгол улсад биш шүү. Тийм болохоор өнөөдөр янз янзын популист амлалт хийж бид нар танд 3 сая төгрөг өгөн бид нар энэ усыг мандуулна гэд ярьж байгаа энэ нөхдүүд бол боломжгүй. Ийм болохоор 60 сая би танаас хүсэж байгаа.
Монгол ардын намын тэр эдийн засгчдыг нааш нэг дуудаж ирээд мэтгэлцүүлж өгөөч. Манай тойрогт дэвшиж байгаа саний ярьдаг энэ ганнибалын амар төвшин гэдэг энэ ямар мэдлэг чадвартай энэ хүмүүсийг бүгдээрээ урьсаа ирэхгүй үзмээр байна. Ярмаар нэг ширхэгч хүн мэтгэлцээнд ирэхгүй өөрс үхийнхаа тэр орчод байна шүү. За ойлголоо. За цагаа барина. За хараа юм байна. Одоо бид нар чи эндээс эхлээд за энэ тойргийг явуулъя. За дараагийн асуулт. Одоо би ярина шүү дээ. Сая асуудал тий? А тий хөтөс. Ямар ерөөсөө ярихгүй. За ийм байна л да. Бас бид нар бас бизнес бас ярмаар л шүү дээ. За. Ер нь бол ийм л да. Монгол улсын гадаад эргэлт 2019 оны статистикаар 13.7 тэрбум доллар болсон байгаа. Тэгээ тэрний одоо нэг 80-90% нь бол уул уурхайн салбарын одоо бүтээгдэхүүн байгаа байхгүй. Тэрэн дотор одоо оюу толгойн баяжмал, эрдэнтийн баяжмал, 5-7 нүүрс, за Монгол Сведмедийн кокс одоо дорнтын эндийн одоо юу гэх. Тэгээ яг би энэ мөрийн хөтөлбөртөө бичсэн л дээ. Энд юу гэхээр Монгол улс одоо уул уурхайн салбарынхаа бүх гарч байгаа бүтээгдэхүүний борлуулалтын орлогыг 100% Монгол банкаар явуулах хэрэгтэй байхгүй. Ийм энэ Монгол банкаар. Бид нар мөнгөгүй ус биш шүү дээ. Бид нар мөнгөтэй ус. Бид нар тэр мөнгөө авч чадахгүй байна. Тий, энэ дээр юу бичсэн байна. Тэгээ яг би тэр 100% одоо шинэ тэр нүүрс оюутлогын баяжмалч одоо ингэ гэж байгаа шүү дээ. Борлуулалтын орлогоо 30% оруулж ирдэг. Оюу толгойд бол долларын ханш өндөр байх тусмаасаа бага доллар оруулж ирээд ажилтныхаа салин бензиний мөнгө тийм ээ туслан гүйцэтгэгчдийнхаа төлбөрийг хийчихэж шүү дээ. Хэрвээ долларын ханш унвал тэд нар их хэмжээний доллар оруулж ирэх. Тийм учраас одоо оюу толгой энэ бүх уул уурхайн одоо бүх баяжмалын одоо борлуулалтын орлого нь 100% Монгол банкаар явдаг баймаар байна. А тэгэх юм бол бид нар долларын ханшийг доошлуулна. Бид нар зээлээ төлөх мөнгөтэй болно. Уучлаарай, яг энэ дээр нэг юм хэлэхэд. Оюутлогод 12 дэлхийн 3 А зэрэглэлийн банкуд өгсөн. Дэлхийн аржааны банкуд. Тэд нар тийм их мөнгө өгчөөд тэгээд өөрийнхөө зардлынх нь юмыг өөрийн биш хүний дансаар явуулахгүй гэж яриад байгааг та яаж. Хүний данс биш, тэр өөрөө Монгол улсад байгаа компани шүү дээ. Тэр улс тэр гадаадтай байвал тэгж болно. Энэ бол Монголд байгаа улс. Монголын ашигт малтгалыг хэрэгжилж байгаа болохоос гадны компани гадаадаа хэрэгжилж байвал биднэрт ерөөс хамаахгүй. Монголын компани, Монголын одоо бидний баяжмалыг тийш нь ачиж байгаа байхгүй. Тэд нар ашиглалтын лиценз авсан болохоос газар нутгийг авчаагүй шүү дээ. Тэгэхээр тэд нар 100% Монгол банкар борлуулалтын орлогоо бүх одоо байгалийн байл явах юм бол бид нэр мөнгөтэй болно. Долларын ханш буунаа. Бид нар энэ өрөө төлж чадна. За та их тодорхой хариу өглөө энэ дээр. Миний дараагийн тойргийн асуудал одоо чинь 1-р хүн эхлэн тий. Та эхлэн. За энд юм байна. Та бүхэн яг сая ярьлаа. Ийм өртөө байдаг. Гэтэл энэ коронавирусаас болоод 2 улирал дараалаад одоо хасах гарч байна. За энэний хажуугаар зүгээр хасах гарахаас гадна засгийн газар маш их өр тавиад байгаа. Дотоодын өр. Яаж энэ мөнгийг гаргаад байгааг яг үндэ бид мэдэхгүй. Гэхдээ энэ мөнгөөр хүмүүст хоолны мөнгө өгж, хүүхдийн мөнгө өгж гэх мэтээр дотоод өр улам нэмэгдэж байгаа. За яг ийм тохиолдолд тийм ээ. Ийм давхар хямралд орох гэж шүү бид нар. Гадаадын дотоодын өрөндөө зохиулсан. Яг ийм тохиолдолд одоо бид сонгуулийн маргааш болно шүү дээ тийм ээ. Наадам болдгоор бол. Тий, сануулхад тийм ээ. Дэлхий чи эргэж ил байгаа учраас бид тэр 24-ний орой зогсох юм шиг болоод байгаа юм тийм ээ. Цаашаа явах л болно. Гэхдээ тэр явах зам улам хэцүү болох гэж. Ийм учраас хямралаас богино хугацаанд гарахын төлөө ямар нэг юм хийх ёстой. Юу хийх вэ? Хэрвээ та засгийн эрх мэддэг хүн таны нам байгуулагч очичлоо гэж бодъё. Та одоо за сангийн сайд болчлоо гэж бодъё. Бид хямралаас гарахын тулд богино хугацаанд яах вэ? Энэ асуултанд хариулна уу? За би Монгол Улсын сангийн яамд 15 жил ажилласан юм а. 5 жилийн төсвөө бадчихсан. Яг сүүлийн 10 жилд нь бол энэ санхүүгийн бодлого өрөө удирдлагын газрын дараагаар ажиллаж байсан. Намайг ажиллаж байхад бол өөрөө бол дотоодын нийт бүтээгдэхүүний 40% байж байгаа бүр 25 руу орж ижсэн шүү. Харамсалтай нь энэ маань ингээд дээшээгээ харвчсан монголчууд өртөө олчихсан. Тэгээ энэ дээр би юу хэлэх гээд байна гэд тэгэхээр одоо энэ хямрал бол бодиттой. Бид нар хямарсан байгаа. Цаашаа маш их том сорилт бол ирж байгаа. Энэ тохиолдолд бол маш аралтай төсвөө тодотгооч гэдгийг эдийн засгчид сүүлийн 2, 3, 4 сар ярьж байгаа. Та уучлаарай төсвөө тодтох гэдэгт юуны өмнө тэр зардлаа хэмнээч гэдэг талаас нь яриад байна да. Орлого байхгүй болсон юм чинь. Орлого байхгүй болсон тохиолдолд бид нар олго орлогоо төвшин зардлаа хянах боломжтой. Монгол улсын хөрөнгө оруулалт гээд энэ жилийн төсөв дээр 3.7 их найт төгрөг байгаа.
3.7 их найдаас 2 их найдыг та бүгд хэмнээч. Тэр орон нутагт та нарын тэр туу цайчил сонгох гээд байгаас чинь илүү үнцэнтэй зүйл бол иргэд маань байна. Тийм болохоор дор хаяж 2 их найдыг хэмнэх боломж байна. Яагаад тэр соёлын төв заавал дэвчиж болдоггүй юм бэ? Яагаад соёлын төв барих гээд байгаа юм бэ? Өнөөдөр бид нар хэрэггүй шүү дээ. Яагаад тэр дарга нарын офис, контор барих гээд байгаа юм бэ? Хэрэггүй байхгүй. Гэвтэл энийгээ бол зүтгэсээр хагаад өнөөдөр сонгуульд орж байна. Ийм зүйлээс бид нар эхлээд төсвөө маш аралтай тодотгох хэрэгтэй. Нэг. Хоёрдугаарт энэ өргүү зардлуудыг бид нар бууруулах хэрэгтэй. Өргүү зардал гэдэг зөвхөн хөрөнгө оруулалтын зардлаас илүү бас төсвийн урсгал зардал орж байгаа юм. Урсгал зардал нь хаашаа яваад байна гэхэлэр ердөө энэ ялсан намал хамгийн том ажил олгогч болчдөг. Тэр хүмүүсийг л санхүүжүүлдэг ийм зардалтай болчлоо шүү дээ. Энэ асуудлыг бид нар шийдэх, ийм шийдлийг маш урдан хэрэгтэй. Яаж шийдэх вэ? Энийг улс төрийн шинэ хөвчөн гарч ирээд мөн үү? Бидний ард талд ямар нэгэн хатуу гишүүнчлэл байхгүй. Монгол ардын нам шиг 300 400 мянга, ардсан нам шиг 2 300 мянган гишүүн байхгүйгээр гарч ирээд та ардын намын гишүүн байна уу? Ардсан намын гишүүн байна уу? Бус нь байна уу? Хүн нам байна уу? Хамаагүй. Ажлаа хийж чаддаг бол төрийнхээ ажлыг хий. Хийж чадахгүй худлаа ярьж хулгай хийдэг бол та яваа гэсэн ийм байдлаар бид нэр төрөө цэвэрлээд эхлэх юм бол энэ зардал буурна. Хоёрдугаар технологиг маш хурдан оруулж ирэх хэрэгтэй. Төрийн бүх үйлчилгээнүүдийг бүгдийг захимжуулах хэрэгтэй. Бид нар шийдэлнэ. Блокчейн гэдэг технологи нь гараад ирчихсэн. Яг ийм байдлаар бид нар явах юм бол энэ зардлуудыг богино хугацаанд маш огцон бууруулж чадна. Ингээд ирэх юм бол бид нар хөрөнгийн зах зээлээ үүсгэн, санхүүгийн зах зээлээ үүсгэн. Яг нь коронавирусын ачаар Монгол улсад ямар илүү зардал байсныг бол харуулж байна. Ямар ч хэрэггүй гадаад албан томилтуудын зардал чинь хэмнэгдэн шүү дээ. Тийм үү? Тий. Дарга нарын ээж тийшээ бөөнөрөө явж дандаа юм мэддгүү дарга нар албан тушаалд очиж тийм үү? Дандаа л ээж тийшээ явж туршлага судалдаг, сураалаад тэгээ сурж яг сурангуудаа халагдчихдаг байхгүй юу? Тэгээ энэ зардал тэмнэгдэж байгаа. Энэ мөнгнөөс гарч ирж байгаа. Дээрээс нь энэ ээж тийшээ явдаг энэ бензиний зардлууд байна. Тэгээ ямар ч их дарга нар жип хундгийн чинь нэг жип ихэд нэг дараахад нэг жип хунжаач дотор ямар зайгаа жип хунждаг 300 сая төгрөгийн жип байна. Тэрийг одоо манай Чингэлтэй дөрөвт нэг жипээр 3 алуус барих байхгүй юу? Гэх мэтэр энэ одоо энэ коронавирус биднийг хэмнэлтийн горимж шилжүүл сургаж байгаа юм. Хувь хүнээс ахуулаад албан байгууллага улс хүртэл. Тэгэхээр улс хүртэл одоо энэ яам тамгийн газрууд за оронтой цалингаа бол цөөлөхгүй мэдээж тийм үү? Тэр бол хүний амьдралын асуудал. Тэгэхээр бүгдээрээ энэ хэмнэх ёстой юмнуудаа бүгдийг хэмнэх хэрэгтэй. Энэ бүх тээврийн зарлууд, бүх ашиглалтын зарлууд хэмнэж болох зардал маш их байгаа. Дээрээс энэ төсвийн мөнгөний хяналтыг бид дахиад хэлье. Маш сайн их хэрэгтэй. Ийш тийшээ одоо янз бүрийн тендер зарлж янз бүрийн гулгуулдаг түрүү одоо хэлж байна. Янз бүрийн жишээ нь одоо бид нар мэдж байгаас хэвлэл мэдээр ярьсан. 4 тэрбум төгрөгөөр 3 тэрбум төгрөгийн биш даже 2 тэрбум төгрөгийн цэцэрлэг барьдаг тийм үү? Эднийгээ болох хэрэгтэй. Энэ хулгай хийдгээл болох хэрэгтэй. Тэгээ би энэ мөрийн хөтөлбөртөө бас бичсэн байгаа. Энэ төсвийн мөнгөний хулгай хийдгээ дарга нараа болооч ээ. Тэгэх юм бол энэ ард түмэн чи мөнгө байгаа. Монгол улс мөнгөгүй биш мөнгөтэй шүү дээ. Тэгээ хаачаад байна гэхэлэр ёроолгүй доот нь урагдцсан шууд ашиглал хулгайчдын гараар орчод байгаа юм. Тэгэхээр энэ хулгайгаа зогсоох хэрэгтэй. Монгол улс хэмнээд мөнгөө зарах юм бол өөрснөө одоо хүмүүсийнхаа цалинг нэмэх, тэтгэврээ нэмэх, одоо залуучуудаа үнэгүй сургууль зургах, үнэгүй эмчилгээ, эмнэлэгт үзүүлэх энэ зардал бол байгаа шүү дээ. Энэ зардал байгаа коронавирус харуулж байна. Тэгэхээр энэ нэг юм сайнч талтай, мууч талтай коронавирус бол бидэрт маш их юм ил болгож байгаа шүү. Зүгээр жишээ нь хэд алдсаа хэдэн өөр Монгол банкнд тушаав. Тэр дандаа хулгай гадагшаа гаргадаг байсан ба шүү дээ. Энэ минь юмнуудаа бүгдийг зэгслэх хэрэгтэй. За химний, хяны хулгайгаа зогсоо явуулж байна. За та. За би таны асуултанд бол бас яг одоо цэвэр эдийн засгийн талаар хариулъя. Хэрвээ манай нам сангийн бодлогыг засгийн газар барьдаг гэсэн бол барихвал юу хийх вэ? COVID-19 эдийн засгийн хямралын үед гэдэг асуултанд хариулъя. Өнөөдөр бол дэлхийн эдийн засаг бол 3%-аар хямарна гэсэн олон улсын валютын сангийн прогноз байна. Монгол улс эдийн засаг бол эхний удаа 10.7%-аар хямрагдсан байна. Энэ бол хамгийн одоо сүүлийн 30 жил өндөр хямралтай л да агшилт. Тэгэхээр яг энэ нөхцөл байдал юу хийх ёстой вэ? Хэрвээ би жишээлбэл хувийн засгийн газрын бодлогыг, сангийн бодлогыг Монгол банкны бодлогоор барьдаг гэсэн бол тэгвэл энэ дээр маш товчхон хоёр шийдэл гаргая. Эхний шийдэл нь бол манай аж ахуй нэгж болон ажил олгогч нар ард иргэдэд хармаар байна. Тэгээд орлого нь COVID-19 болсон хумигдсан аж ахуй нэгжүүдэд засгийн газар нь зээл олгомоор, урт хугацааны зээл олгомоор байна. Тэгж орлогын нэг жигд хүчинд барина. Тэгэхдээ ямар болцолтой олох вэ зээлээ гэхээр ажлын байраа танаж болохгүй үлдээ гэдэг.
Тэгээд хямрал дууссан дараа тухайн аж ахуй нэгж нь ажлын байраа үлдээчвэл тэгвэл одоо тэр зээлийн яадгийг татваргүй орлого олгоч л доо. Энэ юун дээр хамаарч байгаа нэг ерөөсөө ажлын байраа хадгалъя. Яг л нийгмийн хамгийн эдийн засгийн том индикатор барометр бол ажлын байр ажиллахгүй л байдаг юм аа. Тий, таны хэлснээр логикоор зөв сонсогдож байгаа ч гэсэн тэр зээл өгөх мөнгөө энэ мөнгө байхгүй үед хаанаас олох? Харин тийм яг таныг өстой. Тэнийг ярих чинь лээ. Тэгэхээр сайн манай хоёр бас жочны ярьж байгаагаар төсвийн тодтогдол хийх ёстой маа. Хэрэггүй зарлууд одоо хянах ёстой, хумих ёстой. Сая бол хангалттай хэллээ шүү дээ. Ямар хэрэггүй зарлууд байна гэд. Эдгүүсээ бүгдийг нь цэвэр ажлын байраа хангах хөдөлгөөн юмар байна. Хоёр дахь нь бас COVID-19-оос болоод маш олон аж ахуй нэгж болон иргэд зээлийн эргэн төлөлт нь хомигдсон байна. Боломжгүй болсон, орлогогүй болсон юм шиг. Тэгэхээр би одоо Монгол банкны дэд ерөнхийлөгч байсан үед юу болцоод байгааг хараад хахаар ерөөсөө зээлд нь бүтсэн өөрчлөлт хийх л та. Тэр банкнуудын зээлийн төв банк нь худалдаад авчи. Тэгэнгүүтээ тэр бүтсэн өөрчлөлт хийгээд сунгаад эргэн төлөлттэй. Дээрээс нэмээд зээлийн үндсэн төлөлтийг хойшлуулад тэгээд ерөөсөө аж ахуй нэгж бод иргэдэд хамгаалъя л та. Тэгвэл ямар нэгэн аж ахуй нэгж иргэн дампуурчвал эргэж босох маш хэцүү байдаг юм аа. Шүүхлөөч тийм янз янзын одоо толгомцоо асуудал байдгийг. Энээс болоо хамгаалах бүрэн болцоод байна. Ингэх орон зай байна. Манай ч өнөөдөр ч одоо инфляцтай байна 6% байна. Манай зорилт түвшин хэд вэ? 8. Тэгээ чи 2% одоо юу гэдэг тэлэх мөнгөний тэлэх бодлого бололцоо байна штэ хийх боломж нь орон зай. За дараагийн асуулт юу байна гэхээр хоёр дахь хүнтэй гэх юм уу те? Энэ ихлэн те. Энэ ийм үед ярихад хэцүү. Гэтэ улс оронд мөнгө оруулах нэг арга нь бол гадаадын хөрөнгө оруулалт татах. Монголоос гадаадын хөрөнгө оруулалт бол зүхтаал байгаа. Яахааргүй мөнгө оруулсан энэ оюутлогоо энэ төр тэгээд орхио явуулахгүй ингээ байж байгаа ашигтай. Тэгэхээр энэ утгаараа ер нь за яг жоохон хямралаас цаашаа харж байгаа байх л да. Яавал гадаадын хөрөнгө оруулалтыг татах вэ? Ер нь хэрэгтэй юм уу юм уу? Эхлээд хэрэгтэй юугүй юу дараа нь яаж татах вэ гэдгийг ярьчихгүй. Мэдээж гадаадын хөрөнгө оруулалт татах хэрэгтэй. Энэ бол зайлшгүй шаардлагатай. Гэхдээ татах нь одоо хоёр болцоо. Одоо эхнийх нь бол мэдээж одоо юу гэдэг зээлэр авах болцоо байна. Энэ өмнө биднээс хийжсэн одоо засгийн газар өөрийг биднээс ярьж байгаа гадаад өөрийг 30 тэрбум доллар болсон юм ярьж байна. Хоёр дахь нь бол ерөөсөө бас хувийн хөвчлэн өөрөө тодорхой хэмжээ IPO маркийн гадаадын хөрөнгөний зах зээлээс хөрөнгө оруулалтаа зээл биш утгаар татах болцоо нь байна. Гурав дахь нь бол мэдээж одоо гадаадын одоо хөрөнгө оруулалт шууд Монголд ирээд тэгээд одоо өөрсдөө шууд директ гэж ярьдаг хөрөнгө оруулалт хийх болцоо нь багамаа одоо юу гэдэг шууд үл хөдлөх барих ч юм уу уурхай эсвэл одоо мал аж ахуйг хөгжүүлэх маркаар янзыг байна. Гэхдээ энэ болцоо нь биднээс хангах ёстой л доо. Хангалттай бол мэдээж хууль эрх зүйн хувь орчин байх ёстой. Дээрээс нь засгийн газрын бодлогонд товч болон урт хугацааны тодорхой байх ёстой. Тэгэхгүй бол одоо яг юу болоод байгааг нь мэддэхгүй. Одоо улс төрийн эрсдэл гэж ярьж байгаа, эдийн засгийн эрсдэл гэж ярьж байгаа, янз янзын эрсдэл байна л да. Эдүүсээ бүгдээ ангижруулах ёстой л доо. Тэгээд гадаад хүн Монголд хөрөнгө оруулж байхдаа 100% тэр баталгаатай байна гэсэн тийм хууль эрх зүйн орчин бий болох ёстой. Хоёрт нь мэдээж өгөөж нь өгөх ёстой. Өгөөж нь одоо юу гэдэг $100 авчаа нөгөөд нь $150 авчаа $50 шууд гадагшаа гаргах тийм болцоог нэг ёстой. Ямар нэг хорио байхгүй. Тэгжээж одоо хүмүүс 100% одоо хөрөнгө оруулалтанд бэлэн орн болно шүү дээ. Одоо Хонконг, Сингапур, Дубай энэ орнууд чинь бол бүгдээр ямар нэгэн капитал контролгүй байж гаднаас их хэмжээний хөрөнгө оруулалт хадаад эдийн засгаа хөгжүүлээд тэлээ дээрээс нэмээд одоо аж ахуй нэгж нь одоо бас хөгжөөд ард иргэд нь ажилдаа орлоготой болсон юм болцоог нээсэн л да. За. Дэлхий хизээ их тийм томорсон юм бэ гэд тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны дараа юм бэл. Эдийн засаг нь маш огцом ингээд өссөн, хөгжсөн. Яасан бэ гэхээр нэгдүгээрт гадаад худалдаа чөлөөтэй байдаг болсон, хоёрдугаарт дэлхийн хөрөнгө оруулалтын төлөө маш том дайн хийсэн баг. Дэлхийн улсууд дайн хийж байгаад ялагч нар нь бол шагналаа хүртсэн. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтыг амжилтаар татаж авч чадсан улсууд нь бүгдээрээ хөгжсөн байна. Энэ бол ерөөсөө текстбук. Энэ бол түүх баг. Гэтэл манайх юу болж байна гэдэг тэгэхээр нөгөө нэг гадны хөрөнгө оруулагчтай хөгөө олцдог. Дотоодынхаа хөрөнгө оруулагчдыг дарамтлцдаг. Цармигийн шоронд хийчдэг. Одоо ингээд ан гарч ирээл баахан гадны хөрөнгө оруулагчдыг хөөжсөн бол ман гарч ирээл нөгөө дотоодын бизнесүүд нь хомигдчихлаа шүү дээ. Бизнестэй ээлгүй. Ийм орчинд юу хөрөнгө оруулалт боломжгүй.
Боломжгүй шүү. Гадны хөрөнгө оруулалт. Ялангуяа өнөөдөр эдийн засгийн үзүүлэлтүүд бүгдээрээ унтчихсан. Саарл харж агсаалтанд орчихсон. Америкийн банкуд цаашаа харцсан. Европын банкуд цаашаа харцсан. Өнөөдөр боломжгүй. Ер нь яа татах юм? За одоохон би юу хэлэх гээд байна гэхээр зээлж зэрэглэл унтчихсан ийм тохиолдол бол гаднаас мөнгө босгох ямарч боломж байхгүй байна. Энийг хийдэг зүйл нь болохоор макро эдийн засгийн үзүүлэлтүүдэд сайжруулах, зээлж зэрэглэлийг өсгөх, төсвийнхаа тэнцлийг сайжруулах, мөнгөнийхөө бодлогыг эрүүлжүүлэх, институцийн сайжирчээж энэ одоо зохистой бодлогууд нь хангацсны дараа зээлж зэрэглэл өссөн, зээлж зэрэглэл өссөний дараа хөрөнгө оруулалтууд наашаага ихтгэл үнэлтэйгээр орж ирэх ерөөсөө энэ нөхцөл нь энэ. Гэтэл өнөөдөр бид нар харж агсаалтанд орчихсон, саарж агсаалтанд орчихсон мөртлөө ажлын хэсгийнхаа дүгнэлтийг бид нар бүх асуудлын шийдчлээ гээд ингээд худлаа мэдээлэл тараагаад яваад байгаа нь бол энэ бол бодтой биш шүү. Ядаж тэр хүмүүс нь хурж ирж бүх одоо мэдээллүүдэд баталгаажуулж тэр шийдвэр гарна. Үүгээрээ юу хэлэх гээд байна гэхээр өнөөдөр маш хүнд эдийн засаг байна. Азийн энэ зах зээл чинь өсөж байгаа зах зээлийн өсөж байгаа зах зээлээс 2 сарын дотор $100 тэрбум гараад нисээ явчихсан. За ер нь бол засгийн газар нь одоо улсын засгийн газар шиг ажиллаад маш хариуцлагатай бүх мөнгөө тоолдог. Хариуцлагатай ажиллаад Монгол банк нь Монгол банк шиг ажиллаад одоо цоорхон шууд шиг биш. Арилжааны банкудаа арилжааны банк шиг байлгаад ингэх юм бол Монгол улс хөгжнө. Одоо өнөөдөр бол эсрэгээр болчиход байна. Гадаадын хөрөнгө оруулалт бол оруулах хэрэгтэй. Гэхдээ бид нэр одоо бүгдээр ярьдаг ш 70-аад гарна гэж. 70-аад ямар сэлэх гэж байгаа ш 2 тал чи 2 том бизнесийн 70 байж ш. Монголын зах зээл өөрөө жижигхэн байхгүй юу? Тэгэхээр гадаадын хөрөнгө оруулалт оруулахдаа бусад орны жишгүүдийг бас харах хэрэгтэй. Бусад орнууд яаж юм гэхээр бэлэн доллар аваад өөрснөө юм хийх гээл цаг алдаад байдаг байхгүй юу? Бид нар бол цэвэр үйлдвэр технологи оруулж ирэх хэрэгтэй байхгүй юу? Ажлын байр бий болгож хэн оруулж ирдэг? Улсын юм уу, хувийн компани юм уу? Жишээ нь тэрийг бол аль нь ч оруулж ирж болно. Хэрвээ улсын бодлогоор оруулж ирээд тэрийг үйлдвэр байгуулж ажиллуулаад дараа нь ховчилж болно. Эсвэл хувийн хвшил оруулж ирэх гэж байгаа бол тэрийг хөвүүлэн дэмжиж болно. Аль нь ч болно. Тэр бол аль нэг нь хоёулаач байж болно. Тэгээ оруулж ирэхлээр яадаг юм гэхээр $10 оруулж ирээд тэрүүгээрээ бүтээгдэхүүн хийгээд $20 болгож ирвэл тэр зээлийг авч болох байхгүй юу? $10 авч ирээд засгийн газартайгаа одоо арилжааны банктайгаа нийлээд идчих юм бол тэр хэрэггүй шүү. Бид нар тэр өөрийг дараанаар эдлэхэд бид нар дараа нь ард түмнэрээ төлнө шүү дээ. Тэгэхээр бид нар ямар нэгэн байдлаар үйлдвэр, ажлын байр нэмэгдүүлэх тийм технологи үйлдвэрлэл оруулж ирээд бүтээгдэхүүнээ хоёр зах зээл рүү гаргах хэрэгтэй байхгүй юу? Миний ойлгож байгаа бол хятадаас бид нар одоо юу гэдгийг төмөрлөгийн үйлдвэрт 10 болт хийдэг одоо дугууны хийгээс хийдэг юу гэдэг тийм үйлдвэр оруулж ирээд буцаага төлбөрийг бүтээгдэхүүнээр төлж болно шүү дээ. Одоохондоо ковид байгаа ч хятадын машины зах зээл явж л байгаа. Тийшээ бид нар бэлэн бүтээгдэхүүнээр төлбөрөө хийгээд дараа нь эн чинь буцаага төлбөр хийгдээд байгаа байхгүй юу? Төрөнийг асуулт та ингэж байна. Арилжааны банкуд гадаадын хүмүүсийн мөнгийг хүлж гинэ гэж. Гадаадын хүмүүс Монгол руу доллар явуулахдаа бас л манай энэ сав руу гаднаас оруулж ирж байгаа учраас тэгээ нөгөө хүн чинь бас тэдний хөрөнгө шүү дээ. Хөрөнгө? Тий. Тэгээ тэр хөрөнгийг боломжтой байгаа зах зээл. Энэ чинь гадаадын хөрөнгө оруулалт бол одоо ингээд цэнхэрнүүдтэй сайн хөө ингээд мөнгө өгөхгүй шүү дээ. Заавал ашиг хайж байгаа. Ер нь гадаадын хөрөнгө оруулалт энэ талаас нь та тэр гадаадын хүмүүсийн мөнгө ороод ирсэн буруутай болчих уу эсвэл ямар учиртай? Гадны хүмүүс бол маш сайн байна. Бид нар харин ч юм хийх нэгэд мөнгө өгж байгаа нэг юм. Бид нар өөрөө одоо нэг ухаангүй ноёны урагшгүй албат гэж бид нар өөрсдөө байж байгаа царайны энэ байхгүй юу? Хүний өгсөн 5 цаасыг 10 цаас болгож чадахгүй тэгэл өрөнд ороо сууж байгаа байхгүй юу? За юу лээ одоо хариуцсан лээ саяны асуултанд бүгдээрээ. За тэгэхээр ийм байна. Одоо бид 2 минутаар явахгүй. 1 минутаар нэг удаа тойроод тэгээд дараа нь хаалтын өгөх боломж өгнө. За миний энэ асуулт бол эдийн засгийн хүмүүсээс заавал асуух ёстой асуулт. Энэ юу вэ гэхээр юу лээ модерн мохоо гэдэг шиг саяын бүхний зовлонгууд хажуугаар манай бизнесийг хийхэд хамгийн их саад болж байгаа зүйл бол зээлийн хүүг. Зээлийн хүүг яаж бууруулах вэ? За танаас эхлэе. За өөрөөс чихнэ. За. Окей. Монгол банк бол Монгол банк шиг байх хэрэгтэй. Арилжааны банкныхаа хармаанд орцсон. Одоо өнөөдөр Монголд байгаа долларын хан шиг арилжааны банкнд тахтайгаа зогсож байна шүү дээ. Монгол банк ямар ч одоо тэнд власт байхгүй. Тэгээд гадны хүний мөнгийг авчраад өвшөө нэмэл зогсож байна. Даашаа тэд нэр шунлан хэтрээд одоо Монгол банкнаас ч хүмүүс байна, одоо арилжааны банкнаас ч хүмүүс байна, хүүн багдын мөнгөө аваачаад банк ус одоо Монголд бол би энэ дэр бичсэн өнөөдөр ерөөсөө 538 банк ус санхүүгийн байгууллага. 261 хадгалан зээлийн оршин байгаа. Тэгээ энэний одоо ховл мэдээлэлээр ярьж байгаа мөнгнүүд хаанаас нь чинь Монгол банкнаас, арилжааны банкнаас гарцсан. Тэгээ ийм одоо хүү өсөөд тахлаар чи Монголд яаж бизнесийн нөхцөл, яаж хүмүүс бизнес хийх вэ?
А зүүн нь бол одоо шинэ дарга нар одоо ингэж штэ жижиг дунд үйлдвэрээс авсан 3 хувьтай зээл авч болд юм байна штэ. Яагаад жирийн эргэж авч болдгоо юм? Тэгэхээр бид нар 3 байтгаа одоо би өөрийнх нь мөрийн хөтлөлт бас бичсэн байгаа. Жилийн банкны бүх төрлийн зээлийн хөг 2% болгож болно. За та. Эхний ээлжинд бол энэ асуултанд хариулга яагаад өнөөдөр хүүн өндөр байна гэхийг бид харах хэрэгтэй. Яагаад гэвэл сүүлийн одоо 30 жил манай дундаж өнөө өсөл жил болгон 29% байсан байна лээ дунджаар. Тэгэхээр банкуд нь юу татхаас хөрөнгө татхахтаа инфляцийн өндөр хүүтэй татна. Тэрийг дараад нь ихэж зээл болгохдоо ахиж өндөр хүүтэй болно. Тэгэхээр яг ийм тогтолцоод биднээс авсан зээлийн хүн өндөр байгаа юм байлаа. Тэгэхээр яахын тулд эхлээд биднээс инфляци өнөөсөө нам дар барих ёстой. Инхийн тулд мэдээ засгийн газар болон Монгол банк нь бодлогоо зөв явуулж байгаа ёстой юм л да. За тэгвэл өнөөдөр нөхцөл байдал бол юу байна? 6% байна. Инфляци. Тэгэхээр хүүгээ бууруулах бололцоо байна л да. Хамгийн ихний ээлжид бол мэдээж бодлогын хүүгээ бууруулж болно. Үүнийг дагаад одоо айжмаар зээлийн хүү буурна л да. Гэхдээ буур том алхам юу хийх ёстой вэ гэхээр ерөөс өрсөлдөөн бий болох ёстой манай санхүүгийн систем. Гадны банкуудыг Монголд оруулж ирээд их хямдхан их усраар оруулж ирээд. Тэгэхээр манай дотоодын банкуд нь дампуурхад бол бас зээлийн хүүгээ бууруулна. Тэгжээж бүгдээр эдийн засагт өгөөчтэй гадаадын банк оруулъя гэж юм тий. За. За тэгэхээр бий болно гэсэн үг. За гадны банкыг оруулж ирэх нь зөв шүү. Гадны банк гэхлээр хятадтай нөгөө төрийн банк орж ирэх чинь гэж айлгаад байгаа. Тийм биш. Бид нар оруулж ирсэн тохиолдолд зохицуултыг хийгээд хятад байна, Орос байна, барууныхан байна, бүгднийг нь оруулж ирэх бүрэн боломжтой. Төрийн банкыг бас болно. Яаж? Ямар хэмжээ хязгаар тавих юм? Тэр балансыг нь бариа зохицуултуудыг хуулиндаа тусгаал өгчих. Ямар хэмжээнд, ямар салбарт зээл өгөх юм? Яг аль секторт худалдааны зээл байх юм уу? Уул уурхай байх юм уу? Хөнгөн үйлдвэр байх юм уу гэд. Энээс гадна зүгээр та бүхэн санаж байгаа 2 жилийн өмнө жидүүн хулгай гэж бий болсон. 2004 онд би Японы сангийн амд ажиллаж байхдаа энэ жижиг дунд үйлдвэрийн төслийг анх оруулж ирчихсэн юм а. Жилийн 0.75% хүүтэй 40 жилийн хугацаатай 25 дахиад 50 сая доллар нийтдээ 75 сая доллараар бид нар 10 жилийн хугацаатай жилийн 7-8% хүүтэй энэ зээлийг нэг настай Япон хүнтэй цуг оруулж ирээд 15,000 ажлын байр бий болгосон шүү. Тухайн үед бид нар худалдааны зээлгээд дээдл 1 жилийн хугацаатай 30-40% хүүтэй ийм зээл өгдөг байсныг Монголын санхүүгийн зах зээл дээр анхны урт хугацааны зээлийн бенчмаркын тогтоогоод явсан дараа нь дахиад 200 сая доллар орж ирэх ирээдсэнд хийцэн байсан чинь өнөөдөр хулгай болцсон байгаа шүү. Тэгэхээр ийм боломжууд их байгаа. За одоо хүн болгонд 2 минут өгөөд хаалтын юу хийнэ? Хинээс эхлэх вүлээ? Би 3 номер хамгийн сүүлх минут. За тий. За ингээд 2 шүү заа юу. За окей. За 2 минут. Сайн дүгнээд ер нь юу хэлмээр байна одоо? Сонгогчтой зориулж өгөх хэлээ. Тий. Яг ба илүү сонгогчдохоо эсвэл би бол эдийн засгчид нартаа болон одоо бодлого тодорхойлж байгаа хүмүүстэй зориулж хэлмээр байна эдийн засгийн. Үнэхээр манай санхүүгийн зах зээлд болон одоо Монгол улс орнууд гадаадын өрг зөнд их байна 30 тэрбум доллар болцсон байна. Өргөө хүн баян гэсэн тийм үгээд хамгийн сүүлд одоо 2004 онд одоо манай аав ерөнхий сайд ахта Монгол улсын өргөө орон болгож ирсэн их хөрийг тэглээд өнөөдөр тэгсэн чинь 30 тэрбум доллар өртөө болчлаа. Тэгэхдээ энийг засч болох болно. Бидээс монголчууд бол заавал өрөнд баригдаа өрөөс өрөөр явах ёсгүй. Зөв хүмүүстэй томлоо, зөв хүмүүстэй бодлого тодорхойлогч нар болгоод тэгээд тэр хүмүүсэд нь бодлогоо зөв авч аваад санхүүгийн зах зээлийн хөрөнгө оруулагчдаа гадны банкуудад яг нэг жигд төвчөнд яриад хилцээрээ хийгээд явхад бол өргөө болж болно. Хоёрдугаарт биднээс хичнээн гаднаас зээл авч байгаа гэсэн манай дотоодын нөөц хангалттай биш шүү дээ. Яагаад заавал гадны хөрөнгө оруулалт хийх? Хэрвээ манайх хамгийн олон байгалийн баян орнууд нэг нь манад нүүрсэн, зэсэн, алтын, төмрийн хөдөр байна. Эднүүсээ бүгдээрээ энэ их үүсвэрээ Монгол руугаа татаад хичнээн үйлдвэр барилаач гэсэн энэ үйлдвэрийн орлого Монголд орж байгаа юм шүү. Тэр доллараар ахиж хөрөнгө оруулалт хийгээд ахиж залуучуудаа улам боловсролын дээшлүүлээд ахиад одоо юу гэдэг юм? IT парк бариад аль эсвэл одоо түрүүн бас юу дурдсан банк ирсэн. Тэгвэл бүр жидүү зориулсан банк гэж тусдаа байгуулалтаа залуучд зориулсан банк байгуулалтаа стартапууд яаж гарааны бизнес яаж яг энийг дэмждэг тийм банк байгуулъя л да. Заавал нэг залуу одоо заав хөрөнгөтэй барьцаа хөрөнгөтэй орлоготой байх ёсгүй. Зүгээр супер санаатай байгуул тэрүүн санаагаа үнэлээд банк байгуулад тэгээд тэрүүндээ хөрөнгө татъя л да. Яг Facebook яасан өнөд бүгдээрээ мэддэг. Яг л оюут нь гаднаас хөрөнгө татаад гаднаас ч өөрөө санаагаа үнэлээд хөрөнгө татаад тэрийг өнөөдөр одоо Facebook болгоод дэлхийн хамгийн том компанид нэг нь болцсон ба шүү дээ. Яг энэ болцоог нь бид залуучуудаа Монгол улс иргэдэг бүгдээрэнд нь жигд нээлттэй тавьмаар байна л да. Тэгжээж Монгол улс нь заавал газрын баялагаараа биш харин Монголын залуучууд бол оюун ухаанаар хөгжих
хорон болох болцоог нэ. За баярлалаа. Доржханд. За. Яг энэ сэдвээр хэлцүүлэг зохион байгуулж байгаад их талархаж байгаа. Тэгээ яг энэ чиглэлээр би бас Монгол Улсынхаа сангийн яамд яг асуудлыг хариуцаж ажиллаж ирсэн мэрэгчлээ хүний хувьд. За мөн олон улсын валютын сан гэдэг чинь бол дэлхийн сангийн яам гэж ярьдаг. Энэ газар Африкийн болоод Латин Америкийн Төв Азийн орнуудыг бас хариуцаж бодлогын зөвлөгөө өгч ирсэн яг энэ ажил маань төрийн санхүүч гэдэг миний хийдэг ажил байхгүй. Тийм болохоор өөр мэргэжлийн зүйлийг би мэдэхгүй. Гэхдээ энэ бол ингээд миний мэргэжлийн ажил. Энүүгээрээ 20 жил ажилласан. Гэтэл яг энэ нөгөө өрөндөө идэгдчихсэн тэгээд орлогын маш их ялгаатай ижилхэн боломж байдаггүй ийм хөгийн хулгаанд автагдсан улсыг 30 жил бий болгоцсон байна. Боцтой. Яг энэ миний ажиллаж исэн Африк, Латин Америк орнуудын ороос яг ороод байна. Ийм болохоор өнөөдөр энэ бодлогыг бол зүгээр одоо бодлого гэхэлэр уйтгартай сонсогдсон юм л да. Макро эдийн засгийн төсвийн мөнгөний бодлогоор нь өрийн удирдлагаар нь дээрээс нь маш олон реформуудыг шинжилгүүдийг хийж байгаад хийхээс өөр аргагүй. Энэ маш их суур асуудлууд байгаа шүү. Тухайлбал тэтгэврийн реформ хэрэгтэй. Төсвийн зарлагын шинжилгээг хийх хэрэгтэй. Төсвийн хөрөнгө оруулалтын шинжилгээг хийх хэрэгтэй. Санхүүгийн секторын шинжилгээг хийх хэрэгтэй. Дээрээс нь банкны секторын шинжилгээг хийх хэрэгтэй. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт ингээд 3 жил тусаад явсан юм. Одоо хүртэл бид нар хийж чадаагүй байхгүй. Ерөөсөө энэ технологи мэдгээ ойлгодоггүй ийм хүмүүс төр бариад байгаа болохоор үр дүнд нь монголчууд өөрсдөө хохироод байна. Одоо гар утас ингээд гараад ирчихсэн. Энүүгээр дамжуулаад бид нар санхүүгийн секторыг блокчейн дээр үндэслээд маш хямдханаар гүйлгээ хийх боломжтой, гаднаас хөрөнгө оруулалт татах боломжтой. Ердөө энэ хууль зүйн орчныг л хийгээд өгчих юм бол монгол залуучууд технологийн шийдэлд байна. Ийм байдлаар бид нар явах бүрэн боломж бол байна. Эцэст нэгээд хэлгээд 60 сахахаас дахиад гуйхад Монгол ардын намын удирдлагуудыг та заавал энэ мэтгэлцээнд оруулж өгөөч. Тэд дандаа зүхтаагаад байна. Тэр хөрс ухийнхаа ард нуугдаад байна. Ялангуяа натаа өрсөлдөж байгаа Хан Уул дүүрэг дэвшиж байгаа амар төвшин гэдэг залууг авчиж уулзаж өгөөч гэж дахиж хүсэж шүү. Баярлалаа. За ингээд өнөөдөр гадаад өрний талаар хэлүүлсгийг их баярлалаа. Энэ бол хүн болгонд хамааралтай асуудал. Ер нь гэхдээ бидэрт мөнгө байгаа юу, болцоо байгаа юу, байгаа. Энэ төрийн өрийг төлөх болцоотой зур гагцгүй биднээс шалтгаална. Өнөөдөр Монголд эдийн засгийн ямрал болоогүй мөнгө байгаа юу, байгаа зур. Юу нүрлээд байгаа вөхлөөр байгалийн баялагын хулгай нүрлээд байна. Байгаль төсвийн мөнгөний хулгай нүрлээд байна. Хоорондоо эв түнжингүү намчирхаал хэрэлдээд байна. Хэрүүлийн бузар тусчээд байна. Одоо болио энэ эрүүл мэнд хэрэлдэхэ болио. Тэгэхгүй бол бид нар гадны хүмүүсийн хоол болно шүү. Олон улсын валютын сангийн хоол болно. Бид нар энэ доллараар авсан зээлээ төлж чадахгүй. Зөвхөн би тэгэхээр ингээд Чингэлтэй дүргээ одоо ер нь нийт сонгогчтой буюу Чингэлтэй дүргийнхэнтэй хандаж хэлэхэд би бол энэ мөрийн хөтөлбөртөө бичсэн байгаа. Өргөө байя. Нэг ард түмэн бид нар бүгд өртөө шүү. Бүгд цалингийн өрт. Тэгээ энэ өргөө байя. Өргөө байх болцоо байгаа юу? Байгаа. Бүгдээр энэ өргөө бай. Энэ хоёрт нь би бичсэн байгаа. Хулгайчгүй бай. Энэ юу гэж байгаа юм гэхээр дарга нар минь хулгай хийхэ болооч. Нааш харж инээс цааш харж хулгай хийдгээ болчихж. Тэгвэл бид нар өрнөөсөө гарах гэдэг. Хулгайчгүй нэг эрүүл амраа сайхан амьд байна. 3 дугаарт бичсэн байгаа. Эрүүл бүгдээр эрүүл мэндтэй эрүүл баймаар байна. 4 дугаарт боловсралтай баймаар байна. Эрүүл боловсралтай хүн улс орныг хөгжүүлнэ шүү дээ. Эрүүл боловсралтай хүн байжээж бид нар өрнөөс гарна. 5 дугаарт бид нарт одоо эвдээ найрамдалтай байна. Нэмтэн найрамдалтай баймаар байна. Хамгийн гол юм бид нар үйлдвэрлэгч орн баймаар байна. Зүгээр хүнээс мөнгө зээлэл идчихэл одоо өөрөө яах вэ гэж сууж идэг биш. Бүгдээрээ үйлдвэрлэгч орн баймаар байна. Бүгдээрээ цалинтай баймаар байна. Цалин хангалттай амьдралд хүрдэг баймаар байна. Одоо шинэ тэтгэврийн зээлийг нэмнэ гэж байгаа. Тэтгэврийн зээлийг нэмж яах юм? Хүүхдтэй өгч шүү дээ. Өрхийн орлогыг нэмэгдүүлнэ гэнэ. Өрхийн орлого муу байгааг та тэр бусад намууд өнөөдөр харав уу? Өчтөр хажуугаар жиптэй дайрчих галээс өнөөдөр тэрийг харав уу? Тэрийг өчтөр харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бүгдээрээ өөрөх болгон үйлдвэрлэгч, өөрөх болгон цалинтай орлоготой тэрүүгээр хангалттай амьдрдаг. Ийм байж ийм байх юм бол Монгол улс өргүү цааш төгсөх бидний үндсийн үндэс тавигдах юм аа. Тэгэхээр Чингэлтэй дүүрэгт нийт сонгогчд маань сонголтоо зөв хийгээрэй. Энэ олон тавьсан уриал оозон энэ худлаа энэ амлалтууд хууртаж болохгүй шүү л гэж. За баярлалаа. За эрхэм үзэгчдээ Дефакто мэтгэлцээнээр өнөөдөр бид гадаад өрийн асуудлыг ярьлаа. Гадаад өрийг тойруулаад эдийн засаг, банк санхүү, зээлийн хүүтэй холбоотой чухал асуудлыг манай нэр дэвшигчид их тодорхой ярьж өглөө. Ер нь энд хэлэхэд манай дараагийн мэтгэлцээн хийхэд мэтгэлцээн хийн. Дараагийн мэтгэлцээн бол газрын Улаанбаатар хотын газрын мафия, мөн шүүхийн мафия энэ чиглэлээр яригдана. Манай энэ мэтгэлцээнээр бид нөгөө аль нэг улс төрөөс хамааралгүй учраас энийг чөлөөтэй ярих боломж эрх чөлөө надад байгаа. Ингээд маныг, аныг
эрхийг урьж байна. Бити айгаа зүхтаад алга болоод байгаа чи тэг тусмаа та нар чи хэн билээ гэдэг асуудлууд нэмэгдэж байгааг анхааруулмаар байна тий. Гол шалтгаан яг одоо эсвэл айгаад эсвэл мэдэхгүй эсвэл бол нуух юмтай учраас зогтож байхгүй. Тэгэхээр өнөөдрийн манай мэтгэлцээн ингээд дуусч байна. Дараа 2 дахь өдрийн орой 8 цагаас шууд явна. Бус хүмүүсийг бас урьж байна. Өнөөдрийн манай мэтгэлцээнд идэвхтэй оролцсон ноён цогимдын Д.Очирханд, Хан Уул дүүрэг, зөв хүн Электорат эвслээс 29 дугаар дойрог, ноён Э.Батшугар, Сонгинохайрхан дүүрэг, та бидний эвслээс 28 дугаар тойрог, ноён Д.Очирхуяг, даваанямын Д.Очирхуяг, видаанэр дэвшигч 25 дугаар тойрог Чингэлтэй дүүрэг. За та гуравтаа их баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За та бүхэндээ ч их баярлалаа. Хүн үзэгчдээ. Баяртай дахин уулзлаа.